чимиги нөт бүгд бермээр ээ нү. Наадхан гэж RAM нь хэдий? 4 гига. Аа, тэгвэл hard disk нь. 1 тера. Бас дээрээс нь graphic cardтэй. Тэгвэл аваа яваа. Орчин үеийн боловсрлыг шилдэг ноутбукгүйгээр төсөөлөшгүй. Next-ийн бүх салбараар 4 GB-ийн RAM, 1 TB-ийн хард, 1 GB graphic cardтай ноутбукийг худалдан аваад 5 GB-ийн дата ирэх бүхий интернет модемыг билгэн даваарай. Ирээдүйн боловсрлыг дэмжигч Next Electronics.